Та бүхэндээ өнөөдөр бас энэ орой нэг мэдээлэл гэх үү, мэдэгдэл гэх үү нэг зүйл хийхгүй болохгүй нөхцөл байдал үүсчээ. Би сая хотоос нэг ойрхон гарчаад ирсэн чинь манай ерөнхий сайд намайг огцруулсан талаар мэдээллийг би сая одоо нийгмийн сүлжээнд сарлаа. За, ямар шалтгаанаар огцруулчихав гэтэл махны үнэ өсгөж инфляцийг нэмэгдүүлсэн, мах хулгайлсан, төсөл хөтөлбөр даамжраад махны хулгай ард түмний аяга руу ордог хулгай боллоо гэдэг ийм сүржин мэдэгдэл хийжээ. Махны үнэ одоо 20 30 хэдэн мянга болсонд энэ хотын даргын одоо хамгийн буруутай үйл ажиллагаанаас боллоо. 2500 тонн мах одоо соход дутаад Нямбаатар хулгайлчлаа гэдэг агуулгатай ийм ядмагхан улс төрийн мэдэгдэл хийж одоо нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуульд ялалт байгуулсан бидний ялалтыг ээлжит сурсан аргаараа нөхөр одоо хулгайлж байгаа юм байна гэж би ойлголоо. Тэгэхээр бид энэ сүүлийн жилүүдэд инфляц нэлээд өндөр түвшинтэй байгаа. Өнгөрсөн жил манай учрал өөрөө эдийн засгийн хөгжлийн сайд байх үед инфляцаа зөв залуурдаж чадаагүйгээс шалтгаалж, мөн одоо нефтийн нийлүүлэлтийг одоо олигтой барьж чадаагүйгээс шалтгаалж мал нядалгааны үеэр хөдөө орон нутгийг бүтэн нефть шатахуунгүй байлгачаад, тэгээ түүнээс шалтгаалсан инфляц, махны инфляц явагдаж байгаагийн бурууг одоо шалтаглаж хотын эрх мэдэлд одоо өөрийнхөө ойр тойрныхныг тавих ийм санаархлаар явж байгаа шиг байна. Яг би одоо учрал бид хоёр бие биенийг аягүй сайн мэднэ. 2016 онд их жоохон залуу манай Сонгино-Хайрхан дүүрэг дээр ирээд хоёр удаа сонгогдоод сүүлд нь бид нар одоо Сүхбаатар дүүрэгт дэвшихэд нь бас дэмжиж ингээ явсан улсууд. Энийг бол би дараа нь ярина. Тэгээ ерөнхий сайд болсноос хойш нийслэл Улаанбаатар хотыг хийж хэрэгжүүлж байгаа ажил болгоныг зогсоо гэдэг шийдвэр гаргасан. Ерөнхий сайдын 05 албан даалгавраар метроны төслийг, трамвайны төслийг, тойрог хурдны замын төслийг, бусад бүх төслүүдэд зогсоо гэдэг ийм шийдвэр өгсөн. Өөрөөр хэлбэл ерөнхий сайд хүн бол аливаа асуудлыг шийдэх гэж, урагшлуулах гэж явах ёстой. Гэтэл улс төрийн өрсөлдөгчөө зайлуулахын тулд нийслэлчүүдийн тулгамдаад байгаа асуудлууд болох агаарын бохирдол, авцааны түгжрэлийг бууруулах бүх төсөл хөтөлбөрүүдийг зогсоосон гэдгийг би та бүхэнд хариуцлагатайгаар мэдэгдье. Туулын хурдны замыг зогсоох бүх одоо махинац PR-ыг учирлын баг хийсэн. Хөлсөлж хүмүүсийг хийсэн. Өөрөөр хэлбэл Туулын хурдны зам ирэх оны 7 дугаар сарын 1-нд ашиглалтанд орох байсан. Одоо үүнээс үүдэн олон улсын шүүхийн маргаан үүснэ. Энийний хохирлыг хожим хожидоо буруутай шийдвэр гаргасан хүн нь хүлээх болно. Тэгээ сүүлийн үед учирлын одоо энэ тэнд мэдэгдэж байгаа мэдээллийг харахаар их л тийм дөрвөн мөрт холбосон утга уянгалсан нэг л ийм хүн байдаг. Өнөөдөр Монгол улсын төсвийн нөхцөл байдал маш хүнд, инфляц маш өндөр түвшинд, ажилгүйдлийн түвшин маш өндөр түвшинд байдаг. Энэ хүн ерөнхий сайдын ажил авснаас хойш ганцхан ажил хийсэн. Зөвхөн надтай ноцолдсон. Сүүлдээ намайг одоо наад ажлаас урьдчилж лайв хийдгээ боль. Зүгээр одоо чимээгүй бай. Наад бүх одоо төсөл хөтөлбөрүүдээ бүгдийг зогсоо гэдэг ийм л зүйлийг ярьсан. Тэгээ би зүгээр ажил мажилтай бол би тэгж зууралддаг ч хүн биш. Би ер нь очсон газрынхаа ажлыг босгож явсан уу гэсэн унагаж явж үзээгүй. 2023 оны 9 сард ногоон автобусны асуудал үүслээ, хот хүндэрлээ. Чи их хурлын гишүүнээс хууль зүйн дотоод хэргийн сайдаас татгалзаа гэхэд намаас үүрэг өгөхөд би татгалзаал очиод хотын ажлыг өндийлгсөн. Намайг ажил авахад гудамжиндаа автобусууд нь шатдаг. Өвөл нь давс хужрын хэрүүл хийж халтиргаа хулгай нь дийлдэхээ болсон. Агаарын бохирдол нь тартагдаад болсон. Авто замын түгжрэл нь тэг зогсолт хийдэг. Ямар ч нөхөн гарцгүй. Ийм хотыг хүлээж авсан. Тэгээ өнгөрсөн жил агаарын бохирдлыг бид нар 30 гаруй хувиар буурууллаа. Элдвээрээ хэлүүлж. Авто замын түгжрэлийг 11 хувиар буурууллаа. Өвөл нэг ч халтиргаагүй өвөлждөг боллоо. Хот нийтийн аж ахуйн тоног төхөөрөмжөө бүрэн шинэчлэлээ. Автобусныхаа парк шинэчлэлийг бүрэн хийлээ. Сэлб гээд гэр хорооллын дунд 160 га газрыг бид нар 1.6 жилийн дотор чөлөөлөөд. Одоо орон сууцны хорооллын ажил 35% таа явж байна. Ингээд энэ ажлууд бүгд одоо зогсох нь байна шүү, нөхдүүдээ. Бонд мондоор мөнгө идсэн гээд одоо тэр сөрөг сурталчилгаа явуулж байгаа хүмүүст би хэлэхэд ингээд одоо би нэг өдөр ёстой төртэй бол одоо хүлээлгэж өгнө. Өнөөдөр нийслэл Улаанбаатар хотын дансанд, арилжааны банкуудын харилцах дансанд 1.5 их 80 төгрөг 14-өөс 16% хүүтэй хадгалагдаж байгаа. Төрийн сангийн харилцах дансанд 700 тэрбум төгрөг хадгалагдаж байгаа. Ажил хийдэг газрын орлого үүд нь арвижиж ажлууд нь төлөвлөгөө ном журамтай явдаг. Учир л дүүд хэлэхэд эхлээд ажил хийж сурах хэрэгтэй. Дандаа хүн болгоны сонгуулийн ялалтыг хулгайлаад чи цаашаа сайн сайхан юм гэвэл бүтэхгүй. Би чамд шулуухан хэлье. Чи 2024 оны улсын хурлын сонгуулийн Оюун-Эрдэнэ гэж хүний их хурлын сонгуулийн ялалтыг хулгайлж чи наанаа сууж байгаа. Одоо 2024 оны 10 сард болсон нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд миний баг ахалсан манай багийнхны ялалтыг бас хулгайлах шийдвэр гаргаж байгаа шиг байна. Би бол өнөөдөр олон зүйл ярихгүй. Одоо олон түмнийг сандал ширээ булаацалж байгаа мэт тийм ойлголт төрүүлэхгүй. Би бол ажил хий гэж боддог хүн. Хийсэн ажлаа дуусгая гэж боддог хүн. Энэ Улаанбаатар хот тартагтаа тулж түгжрэл, агаарын бохирдол, стресстэй дээд зэрэгтэй тулчаад байгаа энэ нөхцөл байдлыг засъя. Явган замыг шинэчлэе. Зам харгуйг нь бүгдийг нь хучиж шинэчлэе гэдэг л асуудал ярьж байгаа. Би өнөөдөр нэг зүйлийг аюул сайн олж авч танилаа. Өчигдрөөс хойш бордюр ярьж эхэлсэн. Өнгөрсөн жилийн орон нутгийн сонгуулиар бордюр гэдэг ийм PR пропаганда хар сурталчилгааг хэдэн хөлсний лайвчид өгч явуулсан хүн нь мань учрал юм байна гэдгийг би одоо аягүй сайн ойлголоо. Өнөөдөр би чамтай нэг зүйлийг ярья. Би жил болгон нэг газар бордюр сольсон юм байвал би одоо чамд нөгөө бууж өгье. А хэрвээ чи энийг нотолж чадахгүй бол чи надаас уучилдаггүй. Би энэ бүх замуудыг шинэчлэхэд зам бордюр хоёр хамтаа шинэчлэгддэг. Харин ойр ойрхон солихгүйн тулд бид нар 50 жил, 100 жилийн насжилттай боржин чулуугаар Улаанбаатар хотын зам бордюрыг шинэчлэх, явган замыг шинэчлэх ажлууд ингээд системтэй хийгдээд явж байгаа. Төсөл тендерийн хулгай гэж яриад байна. Наад Туулын хурдны замтай холбоотой би нэг ч үг дуугараагүй байгаа шүү. Наад гүйцэтгэгч компани дансанд миний олж мэдснээр 350 тэрбум төгрөг нь хадгалаастай 150 тэрбум төгрөгөөр 380 гаруй гүйлгээ хийснийг хууль хяналтын байгууллагууд хууль ёсны гүйлгээ хийжээ гэдгийг тогтооцсон. Хэн нэгний данс руу карма руу 1 тэрбум байтугай 10 тэрбум төгрөг ч ороогүй. Бүх юм тогтоогдоод чи бантсандаа өнөөдөр намайг зайлуулж байгаа. Өөрөөр хэлбэл Туулын хурдны замыг Дэлхийн банкнаас Улаанбаатар хотын түгжрэлийг хамгийн тэргүүн ээлжинд шийдэх зам байсан гээд бид нар олон улсын EPC нөхцлөөр тендер зарлаж ФТК-ийн гэрээ байгуулж гүйцэтгэгчийг шалруулаад бүх КЭМП-үүд инженерийн бэлтгэл ажил хангачаад байх үед чиний атгаг санаа буюу Нямбаатарын нэр хүнд минийхээс илүү гарчаад байна. Энийг одоо тасалдуулъя гэдэг агуулгаар чи энэ төслийг зогсоосон. Өөр энэ бусад тендерүүд дээр хулгай зэлгэе гэж ярих юм байвал чи тэр олон улсын байгууллагуудтай ярь. Дүүжин тээврийг Франц санхүүжүүлж байгаа. BRT-ний төслийг Азийн хөгжлийн банк санхүүжүүлж өөрсдөө сонгон шалгаруулалтаа хийж байгаа. Өөр ямар төсөл дээр бид нар мөнгө гаргаад одоо завшицээ. Тэ нэг ийм одоо толгой холбосон уянгалсан юм ярина. Чиний толгой ч хүрэхгүй улс орон удирдаж би чамайг мэднэ шүү харна ялгаас чинь. Чи нэг дүүрэг орон нутгийн сонгуульд ялуулж үзээгүй алиа бацаан байхгүй юу? Чи өнгөрсөн 24 оны сонгуульд нийслэлийн 8 дүүрэг дүүргийн иргэдийн хуралд ялсан. Ганцхан дүүрэг чиний удирдсан Сүхбаатар дүүрэг ялагдсан. Чи хүн болгоны одоо татаа дэмжилгээр одоо төрийн бүх албыг хашиж шít. Цахим хөгжлийн сайд, тэргүүн шадар сайд, хэрэг эрхлэхийн газар, хэрэг эрхлэхийн сайд, улсын хурлын дарга, ерөнхий сайд гээд. Чи энэ хугацаанд хийсэн бүтээсэн ямар юу вэ? Би чамайг худлаа ярих болгон чи би дуугаа тэвчиж өнгөрөөсөн. Монгол улсын цахим шилжилтийг би хийсэн битгий худал ярь. Би хууль зүйн дотоод хэргийн сайд байхдаа 5 гаруй хэсгийн тухай хууль,. Хувь хүний мэдээллийг хамгаалах тухай хууль, нийтийн мэдээллийн тухай хууль, кибер аюулгүй байдлын хууль гэдгийг баг хамт олонтойгоо хийж их хурлаар батлуулж өнөөдрийн наад И-Монголиа академи гэж байгуулсан юм. Коронагийн хэлцээрийн бүх одоо санхүүгийн моделийг манай баг хамт олон хийж 5 хоногийн дараа билүү 7 хоногийн дараа батлагдчихсан. Ийм маягаар олон жил хулгай хийж, худал хэлж хол явахгүй гэдэг би чамд хэлье. Тэгээ хоёулаа одоо энэ Монгол улсад хууль цааз төр ёс гэж байдаг бол тэрүүгээрээ тултлаа, эцсээ тултал явъя. Чиний чаддаг арга хууль хяналтын байгууллагыг өглөө дуудсан байлээ. Нямбаатарыг бүх хүний шалга 20 гэдэг үүрэг өгсөн байлээ. Чи биднийг одоо тэр зовлон мовлогыг хоринохоос биш зориг зүрхийг хорж морж барахгүй бацаанаа. Би зүгээр чамд шулуун хэлчихье. Чи одоо тэр юун дээр махны 2500 тонн мах алга болцсон тэрийг Нямбаатар дараад нүүрс юуны махны үнэ өсгөцсөн гээд мэдэгдэл хийсэн мэл. Яг наад дээр чи хүн хэн нэг хүнийг заавал яллаа шүү. Та нар нэг том том сенсац ярьдаг. Нүүрсний хулгай гээл нэг том сенсац ярьжсэн. Одоо хаана вэ? Одоо бүр хийх юм олдохгүй. Сүүлдээ одоо би тэр 2500 тонн махыг чинь өөрийнхөө гэрт авчраа нууцсан юм уу? Наа чи хувийн аж ахуйн нэгжүүд манайтай хөнгөлөлт татаасаа аваад өөрсдөө борлуулдаг. И баримтаараа тулгадаг ийм л зүйл шүү дээ. Одоо энэ Дэнжийн мянга дээр зарж байгаа махны үнэ надад ер нь ямар хамаатай юм? Дизелийн үнийг би өсгөсөн юм уу? Ормуузын хоолойд би одоо дайн дэгдээгээд инфляцийг явуулсан юм. Ийм одоо марзан юм яриха болио. Чи сая баахан аудит оруулсан Монгол улсын аудитын байгууллага намайг дүгнээд ямар ч зөрчилгүйгээр дүгнэлт гаргачихсан. Одоо хууль хяналтын байгууллага дээр чиний өгсөн бүх юмнууд шалгагдаад би бүх материалыг авчиж өгөөд тайлбараа өгөөд сууж байгаа. Тэгээ би эцэст нь хэлье. Энэ Монгол улс хөгждөггүй би ганцхан шалтгааныг би энэ Монгол төрд сүүлийн 10 хэдэн жил одоо тасралтгүй ажиллаж байхдаа яс махандаа тултал ойлгож байна. Энд ерөөсөө ажил хий, ард түмний төлөө зүтгэе, ажлын ард гаръя, гал авъя гэдэг нэг ч хүн одоо нэг ч гэж хэлж болохгүй. Ийм хүмүүс ховордсон цаг юм байна. Нийслэл Улаанбаатар хотын авто замын түгжрэлийг бууруулах, гэр хорооллыг орон сууцжуулах хамгийн галтай хуулийг бид бүхэн боловсруулж оруулж өнөөдөр автомашины импортыг хязгаарлаж чадсан. Би үүгээрээ бахархдаг, хамт олноороо бахархдаг. 10 жилийн дараа Улаанбаатар хотын бараг бүх машин зүү өрүүлтэй шинэ болон шинэвтер машин болох ийм одоо орчин нөхцөл бүрдээд явж байгаа. Үүгээр агаарын бохирдол багасна, түгжрэл буурна. Одоо Трамвайны төсөл энэ 5 дугаар сарын одоо сүүлээр нээгдэнэ. Трамвай хоёрхан жилийн дотор орно. Өөрөө санхүүжилтээ олдсон. Одоо энийг бас зогсооё. Тэгээ чи нэг тийм бэлдсэн гурил будаа мах ногоогоо яая гэж байна хөгжил дэвшил хэрэггүй гэдэг ийм одоо утга уянгийн ийм бодлогогүй алсын хараагүй би ийм ерөнхий сайд энэ яваа насандаа амьдралдаа үзээгүй. Би чи тэгж бодсон байх одоо огцрууллаа гэхээр одоо намайг айгаад и чинь тийм байхгүй. Би дахиад хэлье. Чи миний одоо тэр нэг зовлон мовлогыг хар гэр тавиачиж одоо хоринуул гэхээс биш. Чи миний зориг зүрхийг чи байтугай нь барахгүй. Би дахиад хэлье. Чам шиг ийм хүнээр Монгол улс удирдуулж байхаар одоо шал өөр зүрхтэй сэтгэлтэй өөр одоо олон хүмүүс туршлагатай ийм хүмүүс энэ цаашаа энэ Монгол улсын гүйцэтгэх засаглалыг авч яваасай. Би зүгээр дараагийн удаа бас би энэ өнөөдрийн сангийн яамны бодит тоо мэдээллүүдийг хэлнэ. Наа тогтворжуулалтын сан чинь хов хоосон байгаа. Төсвийн орлого тасалдсан байгаа. Цаашид төсвөө санхүүжүүлэх чадваргүй болоод ирэхээр чи намайг огцруулаад энэ сарын сүүлээр төсвийн тодотгол гэж баахан хуулийн хулгай хийж энэ бүхнээ бантагнуулах гээд явж байгааг би мэдж байгаа шүү дээ. За тэгээд би Улаанбаатарчуудаа монголчуудаа хандаж хэлэхэд би бас төр тангараг хэдэнтээ өргөсөн хүний хувьд төр түмнийхээ төлөө зүтгэнэ гэсэн тэр тангарагаасаа би нэг ч алхам ухарч няцаж үзээгүй. Би ажлаас шантарч үзээгүй. Цаашид би бас энэ Монгол улсад төрт ёс, хуульт ёс, эрх зүй төр гэж байдаг бол. Уушгиныхаа гурван судсыг тасартал би учралтай үзнэ гэдгээ би бас эцэст нь хэлье.